Και την έχω ενώχα έτσι χειμώρα μέχρι το χασέ κούπα θούτς. Και τριχύσα τάρα τον μάτα σαχτά χίνγκιτ και so I'm going back to my roots. Το δράζει τα τόσο τέμι κόξω τα νίντζα ρι chasing our head back with the toots. I'm in the woods τέμι, I'm in the thoughts. Ουγούτ μπορ hot bot, άρμον τσακ σόρτς. Νίστε την τσιμινές, όθα και δόρτς. Είχες τα έτσι νότα, ότα έχεις δόσκαν. Μα σιώδον νόν πίνι, αν χάρα σέρνιν. Μπουτήγιν χίχκετ, γαντσάραν τέγνιν. Γιτσου έχω ούστιν, ορίκο τέγνιν. Είχες τόσα κούμουστο, ορίκο σέγνιν. Shock, kimchi, take a breath, I thought the onions and the dye. Ortnig, rooka, patsana. Oru, hoi, nick,
болчгор левэл одоо яаж нэмэндээ гомдоо бахан байхгүй нэ цахгүй гэж зүгээр сонсоо бүгдэд өөрсдийгөө шилдэг байсан гэж үзэн микрофоны ятас бистах бүтэг бүгээр онсоор мүр бодох нэг тоогоор тайсан үржүүлэн тамгилж яад бутсан чин нэмдэрдаа бутсан гин зарим нэг нь харин нэг нь үлдсэн байлаараа талхны мөнгөө хий чадахгүй байхаа бол задаг талхаа сууд ямар ч арга байдгүй байх та байхан бол байсан чиг бай болхан бол байсан чиг бол бид ингэж бумераг шиг шалчих надаа цодгоо тайсан бол тайсан шиг тай хитэн цасаар унгуудаа хитэг бүхийн гээд бид ялчих надаа Get me out of here.
бүлбүр холбоод арван цаг суудсан нийсэд энэ чимэнээс холоочод дуудсан хийх ёстой ажилнууда одоо хийж дуусгана маш олон юм биний анхаарал сарин нь бүгдийг нь хийх гээд ганцаараа тагнана гэж байхгүй үс чин өөрийгөө загнана хийж дуусаагүй мөртөө өөрийгөө шагнана Зарим нэг нь харин нэг нь үлдсэн байдлаараа
санаа. Гурван хоёр нэг микрофон чек бүтэн дотор имсэн үнтэй гадаад ханыг бутн утанаа. Нөгөө багийн чинь буцаад ирлээ одоо яан чиний дээрээс тусах гэрдэг чинь дахиад болоонаа. Өглөө мөчөө мөцөн орлоо ажид руугаа шийдэмгийг гартаа барьлаа айхтар том цүүц. Өсөв дөнег аль хэдийн нэ хойно хайсан хиймороо бахар тухаа сайхгүй бол гүц. Хитрхийг сатаар дун мутах шахлаа хин гэдгээ so I'm going back to my roots. I'm in the woods, тэмх, I'm in the цуцсан. Үгүл бүр холбоод, арван цаг суудсан. Нийсэд энэ чимэнээс, холоочоод буудсан. Хийх ёстой ажилнуудаа, одоо хийж дуусган. Маш олон юм биний, анхаараа сарнин. Бүгдийг нь хийх гээд, ганцаараа дагнан. Гэж байхгүй үс чинь, өөрийгөө загнан. Хийж дуусаагүй мөртлөө, өөрийгөө шагнан. Шок, кимчит, гэгэ бэлдад, ото ойон санаа, да, урт нэг руха бацанаа. Гурван хоёр нэг микрофон
сугарч байгаа юм чинь намайг очхор левел одоо яаж нэмэн дээ. Гомдодохон байхгүй нэ цахгүй гэж зүгээр сонсоо. Бүгдөд өөрсдийгөө шидэг байсан гэж үзэн. Микрофоны ятас бустах үтэг үгээр онсоор. Мүр бодох нэхэ тогор тайсан үчүүлэн. Хамгилж яад бутсан чинь нэмдэрдаа бутсан гин. Зарим нэг нь харин нэг нь үлдсэн байдлаар рахта. Халсан дийм үнгөө хийж чадахгүй байхаа бол зодог талхаа суур ямар чарах байдгүй байхта. Байхан бол байсан чиг бай болох юм бол байсан чиг бол бид ингэж бумерак шиг шалчих надад. Цодго тайсан бол тайсан шиг тай хитэн цасаар унгута хитэг үхэн гээд бид явчих надад. Сарангута хитэг үхэн гээд бид явчих надад.
тэгэл хэдийнэ хойно хайсан химороо бахар тул хасахгүй батгүйц хитрхийг сатаруд он мутах шахлаа хин гэдгээ so I'm going back to my roots тулгааш та тусам тамих хөгсүүлэн нин жавич хэсэн ойрхай байхгүй дээ түүц I'm in the woods тамих I'm in the цуцсан үгүл бүр холбоод арван цаг суудсан нийсэд энэ чиминээс холоочоод дуудсан хийх ёстой ажилнуудаа одоо хийж дуусган маш олон юм биний анхаарал сарин нь бүгдийг нь хийх гээд ганцаараа тагнана гэж байхгүй үс чин өөрийгөө загнана хийж дуусаагүй мөртөө өөрийгөө шагнана Кевин Дэй Кордортор ганцаар явсан мүртэ сугарч байгаа юм чин намаг очхор левит
Thank you.
сатана. Сэтгэл мэдрэлийн шок хэмжээд гэгээ болоод одоо оюун санаата урдны руугаа буцана. 3-2-1 микрофон чек бүтэн доктор эмсэнүүдийн гадаа таныг бутан улана. Нөгөө багийн чинь буцаад ирлээ одоо яам чиний дээрээс тусах гэрэлтэг чинь дахиад булана. Өгнө мөч амутсан урлоо ажид руугаа шийдэмгийг арта барьлаа айхтар том цүүц. Өсөв түүнэгээд хэдийн нэ хойно хайсан хиймороо бахар тухаас айхгүй бол гүүц. Сатарутон мутах шахлаа хин гэдгээ song going back to my roots. Тодгайш та тусам тамиг хөгсүүлэн нинж авич хэсэн ойхай байхгүлдэ түүц. Аман да вудс тамиг аман да цуутсан. Үгүл бүр холбоод арван цаг суутсан. Нийсэд ин чинмэнээс холочоо дуутсан. Хийх ёстой ажилнууда одоо хийж дуусган. Маш олон юм биний анхаарал сарин нь. Бүгдийг нь хийх гээд ганцаараа дагнан. Гэж байхгүй үс чин өөрийгөө загнан. Хийж дуусаг хүмүүртөө өөрийгөө шагнан. Shock into
нэмэн дээ. Гондоо дахан байхгүй нэ цахгүй гэж зүгээр сонсоо. Бүгдэд өөрсдийгө шидэг байсан гэж үзэн. Микрофоны ятас бас дахгүйдэг үгээр онсоор. Мүр бодох нэг тоогоор тайсан үжүүлэн. Тамгилж яад бутсан чин амьдардаа бутсан гин. Зарим нэг нь харин нэг нь үлдсэн байлаарай. Халхны мөнгөө хий чадахгүй байгаа бол зодог талхаа суур ямар ч арга байдгүй байх та. Байхан бол байсан чиг бай, байхан бол байсан чиг бол. Бид ингэж бумераг шиг шалчих надаа. Цодгоо тайсан бол тайсан шиг тай. Хитэн цасаар уугуутаа хитэг үхэн гээд бид ялчих надаа. Тур
шок хэмжилт гэгээ болоод одоо оюун санаа та урд нь руугаа буцаана. 3-2-1 микрофон чек бүтэн дотор эмсэн үүдэг гадаад ханыг бутан улаана. Нөгөө баг ичин буцаад ирлээ одоо яам чиний дээрээс тусах гэрдэг чин дахиад булаана. Өглөө мөчөө мутсан урлоо ажид руугаа шийдэмгий гартаа барьлаа айхтар том цүүц. Өсөв түүнийгээр хитийн хойно хайсан хиймороо бахар тулхаа сайхгүй бол гүүц. Хитрхийг сатар удун мутбах шахлаа хин гэдгээ so I'm going back to my roots. I'm in the woods, тэмх, I'm in the зуудсан. Үгүл бүр холбоод, арван цаг суудсан. Нийсэд энэ чимэнээс, холоочоод буудсан. Хийх ёстой ажилнуудаа, одоо хийж дуусган. Маш олон юм биний, анхаарал сарин нь. Бүгдийг нь хийх гээд, ганцаараа дагнан. Гэж байхгүй үс чинь, өөрийгөө загнан. Хийж дуусаагүй мөртөө, өөрийгөө шагнан. Шок хэмжилт гэгээ болоод одоо оюун санаа.
дараагийн чинь гуцаадэрлээ одоо яан чиний дээрээс тусах гэрдэг чинь дахиад дулаана. Уран би үлдээсэн юмсан тэдэн шорон райсан юм шиг орон за битэл битэл яасан яг хэвэндээ. Кордохто ганцаар явсан мөртөө сугарч байгаа юм чинь намаг очхор левэл одоо яаж нэмэндээ. Гомдоо дахан байхгүй нэ цахгүйгээр цүгээр сонсоо бүтэд өөрсдийгөө шилдэг байсан гэж үзэн. Микрофоны ятас тустаг бүтэгүүгээр онсоор мүр бодох нэгэ тогор тайсан үчүүлэн. Хамгилж яад бутсан чинь нэмдэдаа бутсан гин зарим нэг нь харин нэг нь үлдсэн байдлаараа. But